Улсын хурлын дарганы эх болоод Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлан боловсруулсан төрийн албаны тухай хуулийн шинэчилсэн найрлагын төслийг ерөнхийлөгчийн хүний эрх хуулийн болгын зөвлөх өнөөдөр өргөн барьлаа. Хуулийн төсөлд мерит буюу чадахын зарчмыг Монгол төрийн албаны онцлогт нийцүүлэн төрийн алба мэргэссэн доктортой байх зарчим гэж томьёолж, хууль төрийн жинхэнэ албаны удирдах болон гүйцэтгэх албан тушаалд тавигдсан шаардлагыг хангах үйлс мэдлэг мэрэгжил эзэмшиж мэрэгжсэн аливаа сонгон шалгаруултыг ил тод шударгаар өрсөлдүүлэн шалгаруулах. Төрийн албан хаагч үйл ажиллагааны үр дүнгээр болон идэвх зүтгэл гаргасныхаа үнэлэмжээр албан тушаал дэвших томилогдох энэ үед заасан бусад томилгоо улс төрөөс болон удирдах албан тушаалтнаас хараат тус байхаар тусган оруулсан байна. Төрийн алба улс төрөөс хараат бус мэргэжсэн доктортой чадварлаг байх, төрийн албан тушаал түүнд тавигдах шаардлага хариуцлага, төрийн алба хаах болцол, төрийн албанд ажиллах иргэдийг сонгон шалгаруулах, сонгон тогтоох, төрийн албан хаагчийн эрх зүйн байдал баталгаа, Төрийн албан хаагчдын ажил үйл ажиллагаанд үнэлэлт дүгнэлт өгөх систем тогтолцоог боловсруулгаж, иргэд хамт олонны оролцоог нэмэгдүүлэх олон нийтийн хяналтыг бий болгох чиглэлээр хуулийн төсөлд шин зохицуултыг оруулж, шинжилэн найруулжээ.